Сайн уу, сайн байна уу? Дүүл байж. За, хор баяртай аянд маань одоо мөрдөн байцаах алба маань нэгдсэн байгаа. За, ингээд тамхигүй хамт олон болсонд сэтгэлээ хуваалцаач. Оо, сайхан байна. Хоргүй. Утаагүй Улаанбаатар утаагүй хасаж байна. Манай энд бас утаагүй болж байна, сайхан байна. Энэ бол бид нар бүх албан хаагч нар маань дэмжиж байгаа. Залуучууд маань тэр тусмаа мэдээж хэрэг хорт зуршлаас бүгдээрээ салцгаая. Хор баяртай гэдэг аяны хүрээнд Тамхинаас бүгдээрээ татгалзацгаая. Аянд маань нэгдээсэй гэж хүсэж байна. Тамхи бол 5 нас, архи бол 10 нас гэж монголчууд ярьдаг тий. Та өөрөө татдаггүй. Хор хэрэглэдэг үү? Татгалзсан. Татдаггүй. Үгүй. 3 сар болж байна. Татдаггүй. Татахгүй. Тамхигүй байгууллагын тамхигүй гэр бүл. Мундаг. За, гоё шүү. Ер нь тамхи татдаг тийм найз нөхөд байгаа юу? Аа, байлгүй яах вэ? За, тэгвэл тэр найз нөхөддөө ер нь юу гэж хэлмээр вэ? Хэрэггүй утаа. Татгалзах нь зөв юм байна. Залуучуудаа ирээдүйгээ, ээжигээ, эгчигээ, гэр бүлээ баярлуулж тамхинаас татгалзаарай гэж хэлмээр байна. Тамхи бол эрүүл мэндэд маш хортой шүү, залуучуудаа. Хурдан хорноосоо гараарай гэж хэлье да. За, тамхигүй орчинд нэгдээрэй. Аз жаргалтай эрүүл энх амьдрахын тулд одоо энэ хорт зуршил бол хэнд ч хэрэггүй. Тамхи бол эрүүл мэндийг хохирооно, эдийн засгийн хохирол үүсгэх нь, гэр бүл, гоо сайхан бүх юмд хохирол үүсгэх учраас ялангуяа залуучууд маань энэ хорт зуршлаас хол байгаарай гэв. Тамхинд биш, тархиндаа хөрөнгө оруулцгаая. Хор, Хор хор баяртай. Баяртай. Баярлалаа. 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 Танд энэ стикерийг өгчээ. За, та нэг ширээн дээр энэ аваа. За. Баярлалаа. Баярлалаа. Эй, Тамхинд биш, тархиндаа хөрөнгө оруулцгаая. Хор баяртай.